Та Jaguar брэнд мэдэх үү? Аймар гоё брэнд шүү дээ, машин Англи улсаас. Тэр Jaguar брендийн 2025 оны борлуулалт 97.5%-аар буурсан. Ерөнхийдөө байхгүй болсон. За, өмнөх жилдээ 1961 машин зарж байсан бол одоо Европ даяар энэ жил 49 ширхэг. За, яагаад ийм болж байгаа юм бэ? Яагаад ийм cool brand тэ ямар сүртэй олон жил явцсан Английн хамгийн cool дизайнтай компани яг ингэ нурчихсан бэ гэх юм бол хэдүүлээ одоо жоохон зураг үзэх хэрэгтэй. Ямар зураг юм бэ гэх юм бол яагаад энэ Jaguar амьтныг сонгосон бэ? Black Panther. Яагаад гэх юм бол ийм амьтан байхгүй. Majestic. Тэ. Хаан шиг амьтан. Аюултай. Аймар царайлаг. Dangerous. Жоохон magical ид шидтэй амьтан юм шиг тэ. Jungle дотор хүссэн цаг үедээ ан хийнэ, хүссэн юмны араас нь явна. А тэгээ энэ design language тэ энэ амьтны сүнс ид шидийг үүсгэн байгуулсан тэ энэ компаниг үүсгэн байгуулсан хүмүүс нь яах гэж үзсэн бэ гэх юм бол машин болгоё. Тэр мэдрэмжийг. А тэгээ хүмүүс тэрийг худалдаж ав. А тэгээ ийм сайхан, ийм гоё, аюултай, хурдтай ийм majestic машин унаасай. Тийм учраас иймэрхүү машинууд гарч ирсэн байхгүй. Ёстой тасгай дизайн. Elegant. Тэ машинуудын хувьд бол зүгээр нэг энгийн машин биш за юу. Супер модель машинуудыг гаргадаг байсан. Тэгээ эр хүний машин. Sexy. 50, 60, 70, 80-ад ондоо бол хамгийн гоё дизайнтай машинууд хэн дизайн гаргадаг байсан бэ гэх юм бол Jaguar компани гаргадаг байсан байхгүй юу? А ихтэй яг хуу жоохон эвдрэл ихтэй. Засварын ажил их орно. Тос маслалт нийтийн зэврэн гэхдээ хамаагүй. Jaguar унамаар байгаа хүмүүс Jaguar-ыг авчдаг байсан. Яагаад гэх юм бол нэг мэдрэмж өгдөг байхгүй аймар cool. А тэгээ шин загвар нь бас аймар гоё харагдаж байгаа байхгүй. Ийм машинтай ингээд тэ болцоон руу явна гэдэг чинь одоо баталгаа гэсэн үг байхгүй. Тэгээ яагаад ийм сайхан брэнд, ийм компани борлуулалт 97.5%-аар буурсан бэ гэх юм бол Jaguar компани LGBTQ-ийн замаар орсон. Jaguar компани шинэ захирал ажилд авсан. А тэгээд энэ шинэ захирал компани тэр чигээр rebrand хийсэн. За, захиралтай танилцъя. Тэгээ юу хэлж байгаа юм сонс. Хувцсыг харчих. Хувцсыг харч. За. Hello guys. And at Jaguar, we are passionate about our people and we're committed to fostering a diverse, inclusive, and unified culture. Diverse, inclusive, and Jaguar. We No. No. James Bond танай компани захирал байх ёстой байхгүй юу? Энэ James Bond ерөөсөө биш. Тэ? Энэ эрэгтэй Britney Spears юм уу Katy Perry. Okay? А тэгээ хүмүүс байна шүү дээ, тэ? Katy Perry-гийн машин авмааргүй байгаа, Britney Spears-ийн машин авмааргүй байгаа, Ariana Grande шиг харагддаг машин авмааргүй байгаа. That is representative not only of the people who use our products, but in a society. За, тэгээд ерөнхийдөө манай машиныг хэрэглэдэг байгаа хүмүүс чухал гэхдээ тийм аймар чухал биш ээ. Манай нийгэм аймар чухал. Бид нар inclusive байх ёстой. Бид нар diverse байх ёстой. Тэ? In which we all live, a culture where our employees can bring their authentic selves to work. За, тэгээ манай ажилтнууд өөрийнхөө дотор ертөнцөө ингээд тэ ил болох боломжтой байх ёстой. Манай ажил дээр хүн өөрийнхөөрөө байх ёстой. Тэгээ дотроо гей I'm gay for you, and you're gay for me. Spider-Man, why are you gay for that guy? Хувцаслана. Тэгээд машинууд нь яг адилхан. Энэ хүн юу тохиолдсон бол 10 би яг сайн мэдэхгүй байна те нэг ширээнд цохиулсан байх аа. And we're on a transformative journey of our own. За. Тэгээ энэ хүний алдаа юу юм бэ гэх юм бол өөрийнхөө үзэл бодлоо. Тэ өөрийнхөө хувийнхаа амьдралаа. Өөрийнхөө үнэт зүйлсээ хүчээр бусдад түгээх гээд байгаа байхгүй юу? Окей? За тэгээ би ийм сандлаараа мөргүүлээд энэ хүн шиг болмоор байна уу? No. Би энэ хүний үсэж байгаа машиныг унамаар байна уу? No. Хэзээ ч тийм юм байхгүй. Окей? Би ийм Panther машиныг унамаар байгаа байхгүй юу? Энэ хувцсны салон дээр машин унамааргүй байна. Driven by a belief in diversity, Diversity. Inclusion, creativity, policy, and most importantly, action. Action гэж байна. Бид нар ерөнхийдөө та хэдэд хүчээр энэ бүтээгдэхүүнийг одоо танилцуулж байна. Та нар энийг ав. Та хэд энийг авахгүй юм бол та нар inclusive биш. Тэ? Та нар racist байж магадгүй, та нар homophobic байж магадгүй гэх мэт дараа бла бла бла. За тэгээ энэ хүний бүтээсэн машиныг хэдүүлээ хамт харцгаая. Энийг одоо яаж нэрлэх юм бэ? I don't know. Тэгээ энэ машин хэн унах юм? Жинхэнээсээ энэ машиныг ганцхан Ariana Grande эсвэл Katy Perry унана. Гэхдээ эрэгтэй хүн энэ машиныг унах юм уу? Тэ? Тэр Panther Panther одоо энэ хоёрын зөрүү юу вэ? Энэ миний зөрүү юу вэ? Энэ хоёр шал өөр амьтан байна. Тэ? Энэ хоёр өөр амьтан тэ. А тэгэхээр Jaguar компани сурчлагаа хэдүүлээ хамт харцгаая. Дархлаа хэрэгтэй шүү guys. Тэвчээр хэрэгтэй. За энэ. Дундаа нэг ч эр хүн байхгүй, James Bond байхгүй. Эд нар өөрийнхөө брэндээ ойлгохгүй байгаа. Эд нар өөрийнхөө зах зээлээ ойлгохгүй байгаа. Эд нар өөрийнхөө хэрэглэгчээ ойлгохгүй байгаа. Энэ Jaguar брендийн соёл, түүх хаанаас гаралтай юм бэ бүр ерөөсөө тоохгүй за юу. Тэ? Би гей учраас би гей машин бүтээн. Тэгээ та нар энэ машиныг худалдаж ав. That's a dude. Or not? I don't би сайн мэдэхгүй. За энэ нөгөө дунд нэг James Bond байна. Энэ бүдүүн юм байна. Энэ эрэгтэй юм уу эмэгтэй мэдэхгүй. За энэ эмэгтэй байх магадлалтай энэ guy. За тэгэл баяр хүргэе Jaguar. Яа. Брэнд алчлаа. Би амьдралдаа хэзээ ч дахиад Jaguar унахгүй. Retarded.